намайг буяндэрч гэдэг өвөө эмээ эгчтэйгээ бас дүүтэйгээ амьдардаг. Тэгээд чөлөөт цагаараа би өөрийгөө хөгжүүлэх талаас найлуулах, дэмжиж тэгээд чөлөөт бүхий секцэнд явдаг. Бас нэг фитнест явдаг. Жохон манахаас бараг 5 км зайтай байдаг болохоор тийм нэг шантарч мантардаггүй. Өглөөр тусвал тэгээд явцдаг. Тэгэл алхах нь угаасаа надад бараг гимнастик болд юм дөө. Дугууланд болохоор нэг л зорилготой хүмүүс орж ирдэг. Угаасаа бүгдээр барилдах сонирхолтой. Тэгэл бүгдээрээ ирээдэд тэгэл од бүх бол од гүний олимпийн аварга тамирчин сайн тамирчин болохын тулд бүгдээрээ шаргуу хичээлдэг. Чөлөөт бүхэн дугууланд явхад борцоог дорконг хувцас маш чухал байдаг. Өөрийнхөө хүссэн дугуулангийнхаа хувцсыг авч чадахгүй боломжгүй хүмүүс зөндөө байгаа. Гэхдээ тэр хүмүүс хувцас аваад дугуулын секцэд хамрагдаад өөрсдөө хөгжүүлэх боломжтой болоосаа гэж хүсэж байна. Дэлхийн зөв бол тийм хөдөө алслагдмал тийм хүмүүсийг ерөөхдөө сайн дэмждэг. Манай ивент тэтгэгчээс надад нэг багц ном иржсэн. Тэгээ би одоо хүртэл тэрийг уншиж дуусгаагүй байгаа. Ивент тэтгэгчтэй хахаар тийм гой санагддаг. Яг дэмжих талаас нь, хөгжүүлэх талаас нь их сайн үздэг манай ивент тэтгэгч. Тэгээд ирээдүйд ивент тэтгэгч тэгэл бусдыг баярлуулсан гоё хүн болно.